Өглөө хөтөлбөртөө хамтдаа үзэгчтэй маш их баярлалаа. Хөтөлбөр өглөөний зочин болгоноор үргэлжлүүлэхэд бэлэн болсон байна. За, студид манай өглөөний зочин хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэдрэг сайхан амарсан уу? Сайхан амарлаа, сайхан амарцгаа. Баярлалаа бидний өглөө хүлээн авч хүрэлцэн ирсэнд. Үзэгч та бүхэндээ зочноо танилцуулаад ярилцлага эхлэе гэж бодож байна. За, хуучин хувцсны соёлыг дэлгэрүүлэгч за Агнуш байна. Бид бүхний урилгаар хүрэлцэн ирсэн байна. Тэгээд Facebook-д бол одоо Агнуш гэдэг яг энэ нэр бол сүлийн хоногуудад, сүлийн саруудад, сүлийн жилүүдэд маш олон хүмүүс түгж байгаа юм шиг санагдсан. Тэгээд яг одоо энэ хуучин хувцс түгэн, одоо хуучин хувцсны соёлыг түгэн дэлгэрүүлнэ гэдэг энэ салбар руу Агнуш гэдэг эмэгтэй хизээ ороод ингээд одоо бүр гүнд нь орчихсан шумбаад явж байгаа байна. Би өөрө баримтат гэрэл зурагч мэрэгчлээ. Москвад МГУд сурч фото сурвалжлагын ангид сурч байсан. Тэгээд Родченко урлагийн сургуульд бас сурч исэн. Тэгээд тэгсэн чинь 20 онд корона гараад тэгээд Монголдөө ирэхээ сураарах гээд тэгээд Монголдөө хурж ирээ. За одоо юу хийх вэ? Тэгээд тэгсэн нэрээ яагаад хуучин хувцсны thrift shop Монголд байдг юм бэ? Яагаад тэлэр Москвад, Европоор аялж хахад зүүн дазар аялж хахад thrift shop-ууд айгүй хөгжсөн байдаг. Тэгээд Монголд ерөөсөө тэр ойлголт байхгүй. Комиссин гэдэг ойлголт байдаг тийм. Комиссин дэлгүүр, ядуу хүний хэрэглээ. Зэрэг доор гэж ойлгосон. Ядуу хүний хэрэглээ. Эсвэл комисс гэдэг чинь нэг өөрө энерг тийм нэг бохир гэдэг тийм мэдрэмжийг шууд автоматар хүмүүс төгдөг. Тэр ойлголтын нэрээ байхад нь яг нэр Монгол thrift shop нэгдэг юм болоо гэд бодсон. Үнэхээр залуучууд л өөртөө нэг хэстэй байсан соёл юм билий. Тэгээд за тэгвэл ингээд залуучууд л нэг хэстэй юм бол яа нэгчж болохгүй гэж гээд анх тойргийн хоч уцны дэлгүүрээ 20 оны 8 сард нэгжсэн. Тэгээд тэр үед ерөөсөө үйлчлэгээний салбарт нэгч ажиллаж байгаагүй, бизнес авахт эрхэлж байгаагүй, уран бүтээлч хүн, тэ гэрэл зурагч хүн, яг итгэл сэтгэлээрээ нээсэн тэр аялал маань өнөөдөр миний мөрөөдөл болсон, тэмүүлэл болсон, амьдралын утга учир болсон, намайг ирчилж идэг зүйл болсон даадал өдөр болгон талархав. Тэгэхний үчиг нэг комиссийн бараа гэж нарантуул цахаар нийлдэг хөр зарагддаг хүмүүс тэрийг нэг солонгосын нэг юм хуучин бараанууд их хүмүүс их авдаг байлаа л да. Тэгээд одоохондоо яг сүүлийн жилүүдэд бол бараг тийм хуучин хувц хэрэглээ бараг байхгүй болсон юм болоо гэж миний зүгээр надад ажиглагдаад байгаа юм. Тэгэхэд дахиад ингэж гараад ирэхээр ер нь одоо хэрэглэгчт маань ер нь хэр их хүлээж авч байна, хэр их одоо ойлгож ингэж өөрчлүүлж байна. А манай тайргийн хийсэн зүйл юу вэ гэхээр комисс гэдэг ойлголтыг ребранд хийгээд энэ нь байгаль ихтлэхэд ээлтэй хүмүүний сонголт юм аа. Энэ нь өөрөө лайфстайл юм аа, энэ амьдралын хэв маяг болон соёл юм аа гэдгийг өөрсдийн үйлчлэгээрээ, өөрсдийн дэлгүүрээрээ дамжуулж залуучуудад илүү түлхүү давалгайлуулахыг зорьсон. Тэгээ анх тайрг нэгдчихэд нэгч thrift shop байгаагүй. Өнөөдөр 5-6 thrift shop нэгдсэн байна. Залуучууд өөрсдөө үлгэрлээд, өөрсдөө манлайлаад дэлгүүрүүд нээж гин. За, дан ганц дэлгүүрээс гадна онлайн shop-ууд бүр маш ихээр нэгдэж байгаа. Тэгээд яг энэ 3 жилийн аяллалыг харах юм бол залуучууд аяйгуу гоёар хүлээж авч байгаа. Аяйгуу ухамсартайгаар тий. За, энэ нэг ширхэг джинсийг үйлдвэрлэхэд 70,000 литр ус зарцуулдаг шүү. Энэ fast fashion гэдэг брэндүүд чинь цаана хөдөлмөрийн мүлчлэг дээр бүтээгддэг юм шүү. Тэгэхээр өнөөдөр би өөртөө худалдан авах тэр бүтээгдэхүүнийхээ цаана юуг дэмжиж байгаа вэ гэдгийг ухамсарлаж сонголтоо хийдэг залуучууд аягүй их болж байгаа. Тэр нь ч ихс аягүй талархаж байгаа. Тэгээд энэ бол дөнгөж эхлэл. Тодорхой хэмжээнд мэдээж хэрэг нэг өдрийн дотор ч юм уу те 3 жилийн дотор хүний оюун ухааныг өөрчлөн гэдэг бол байх боломжгүй зүйл гэж бодож байгаа. Харин эсрэгээрээ ойлгохгүй аа хүнийг эсрүүцэж биш. Ойлгохгүй аа хүнд очиж ойлгох гэж биш. Ойлгож байгаа тэр залуучууд энэ. Тэгээ ойлгож байгаа хүмүүсийн нэгтгэх гүр нь болох хэрэгтэй юм байна гэдэг үднээс ер нь бол үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд 3 жилийн өмнөхтэй харьцуулахад бол өнөөдөр залуучууд те комиссар орохдоо хичэхгүй ордог болсон байна. Комиссийн хувцас хэрэглэхдээ хинээч санаа зовхгүйгээр бахархалтайгаар бусдаага сторигоороо шир хийж те би тайрог орсон гэдгийг бусдуудад харуулж манайх юм одоо нэг хаягдал сонингоор боож хуцсыг өгдөг байхгүй уу тэрэлдгүү. Тэмүү тэр уутан дээрээ бид нар бичвэртэй with love from тайрог гэд. Тэмүү тэрний байнг сторигддаг тэрээ дотор годамжаар бахархалтай алхдаг. Тийм мундаг залуучууд өнөөдөр Монголын ирээдүй болж бүрэлдэж байгаа гэдэгт бол мөн л талархдаг.
Ямар гоё юм бэ. Яг тойрог гэж нэрлээ. Би яг хүмүүсээ яриан дод бодчихлоо. Амьдралын тойрог угаасаа эхлэл ингээл нэг цаг дээр төгсөн. Тэгэхээр бид нэр энэ хугацаанд магадгүй маш их зүйл хэрэггүй зүйлд одоо байгаль эхтлэхээ өөрсдийнхөө сэтгэл мөн чанар гэх бүх зүйлээ алдаад байгаа юм шиг заримдаа. Хүмүүсээ бас яриан дод ч гэсэндээ бодогдчихлоо. Тэгээд яг энэ нэрний цаана юу гахуулж өгсөн бэ? Яг түрүүний хэлсэнчлэн амьдралын тойрог гэж аа тэр адилхан бидний идэлж хэрэглэж байгаа бүх зүйл өөрөстэй амьдралын тойрогтэй. Аа бид нар хөдөлж авч ийна гэдэг маань тэр бүтээгдэхүүний амьдралыг ихлүүлж ийна гэсэн үг тийм. Тэнгүүд бид нар идэлж хэрэглэж ийна гэдэг чинь тэр бүтээгдэхүүн амьдарч ийна гэсэн үг тийм үү. Тэгээд идэлж хэрэглэхээ болоод тэр хופцаа харин хэрхэн яаж төгсөхөөс шилтгаалж тэр бүтээгдэхүүн эргээд тойрогдох уу? Эргээд энэ нэгэнт үйлдвэрлэгдсэн байгаа зүйлийг буцаагаад амьдруулах тэр цэгнэ гэж бодож төсөөлж анх нэрлэжсэн. Тэгээ одоо яг нөгөө нүбийн доктортой хөшлийн зорилт гэж аягүй хөт ярьдэн шүү дээ. Тэгмээ доктортой хөшлийн зорилтын 12-т аягүй тав тодорхой бичсэн байдаг. Ахамсартай хэрэглээ. Хамтаа дэмжих гэдэг тийм заалт өгдөг. Нүб ба нөгөө доктортой хөшлийн зорилтын хүрээнд л үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд манай энэ хийж байгаа зүйл бол 109-12-т нь бол ордог. Аа тэгээд орчин үед бол доктортой хөшлийн зорилт маань хөгжөөд тойрог эдийн засаг гэдэг ойлголт руу аюу хөчтэй давлгаалж байгаа дэлхийд тойрог эдийн засаг маань юу ярьж байгаа вэ гэхээр бүтээгдэхүүн үйлдвэрлэгдлээ амьдралаа за одоо хүний хаар ярил өд боллоо тийм хуцаанд дууслаа. Тийм хуцаанд дууслаа гэж батхад одоо яг ингэж явж байгаа эдийн засгийг хэрхэн яаж энэ төгсгөлийг нь эхлэлтэй нь холбох вэ? Гэдэг тэр гаргалгааг нь олж нөхж байгаа тэр эдийн засгийг тойрог эдийн засаг гэж нэрлэдэг байгаа юм билээ. Тэгэхээр манай тойрог гэдэг дэлгүүр маань ч гэсэн анх бол үүсгэн байгуулагдах та тойрог эдийн засгийг Монголд нутгшуулах гэдэг том алсын харааны хүрээнд эхний baby steps буюу жижигнээр тий баг багаар алгуурхан алхах тэмүүлэг тэр зорилтын тойрог эдийн засаг болохоор тойрог гэж нэрлэсэн. За төсөл 3 төслийг бас хэрэгжүүлж байгаа гэж тэрэнд ярьжсэн. Энэ талаар сонирхъя тий. Эцэгчд манаас сонирхъя. Аюу сони юм билэ. Хүн гэдэг чинь нэг юм хийгээд нэг юмд одоо зоригтой шунаад өдөр шөнөгөө тэмүүлээд ажиллаж итэл үржээд идэх юм билэ. Тэгээ анх бол зүгээр нэг жижигхэн тойрог гэдэг дэлгүүрээс эхэлчихсэн. Тэгээ тэр дэлгүүр маань одоо ч ихсэн байгаа. Тойргийн маань үнд бүтээж байгаа үндс нь юу вэ гэхээр ерөөсөө л энэ соёлыг нийгэмд түгэх гэдэг тэр зорилгын хүрээнд л үйл ажиллагаа явуулдаг. Аа тэнгууд шкаф гэд бас нэг төсөл хэрэгжүүлж байгаа. Тэр төсөл маань ямар учир тавиа гэхээр Монгол ахуйд үүсэж байгаа илүүдэл хэрэглээг маш амжилттай татан төлөвлөрүүлээд буцаа зах зээлд нь эргүүлээд зах зээлд байхгүй хэмнүүнээр санал болгоод ард түмний хэрэгцээг хангана гэдэг тэр зорилгын хүрээнд Монголд нь хуч хувцсны экосистем бүтээн цаашлаад Монгол хүнийг шкаф авахдаг хэрэггүй юм ангилдаг ялгаад ухамсартайгаар цаас шилээ тушаадаг шиг хувцас авчир тушаадаг тэр зам төлөвийг суулгах Монгол оюунд хувьсгал авчирах тийм зорилготой төсөл байгаа. Мөн дээрэс нь риторик гэдэг нэг төсөл аа. Риторик төсөл маань яадгүй гэхээр шкафын хаягтал зарагдаагүй борлогдоагүй үлдсэн хувцсыг задлаад ахин загварчлаад хооронд нь ахиж нийлүүлээд цоо шин загвар бүтээдэг загвар зохион бүтээгчдийн нэгдэл урлан тийм төсөл явдгийн. Тэгэхээр энэ гурван төсөл маань хооронд аягүй уялдаа албатай ажилладаг. Яг л нэг зорилгын төлөө тэмүүлж байгаа. Гэхдээ хүмүүстэй хүрч байгаа сувгн байгаа бөгөөд үйлчлэгийн тус тустай өөр суугаар хүрч байгаа гэж. Яг би дотор тийм төсөл тийм. Ер нь ингээд эдгээр төслүүдийг сонсоод байхад за яг аль болгонд л магадгүй нэг хүн за энэ нь олон хувцаа яа да. Тэгсэн юм өмсөх хувц байхгүй юм да. За одоо хин нэг ахтуудаа өгж болж гээ. За ахтуугийн хүмүүс бол тий. За ингээд гудамжинд гарга хайчаар бас нөгөө Монгол хүмүүс нэг сэжигцээр байдаг тий. За одоо миний утсыг хин ч өмсчих юм билэ. Эсвэл нэг шатаадаг тий. Тий эсвэл нэг за одоо ингээд нэг бөөгнүүлж байгаа л нэг шатаа гэл. Энэ хувц гэдэг зүйл за миний хувьд бол бүр үнэхээр тийм том асуудал болоод байгаа. Яг ингээд гэрийнхээ шкафыг онгойлгоход тэр олох хувц өнөөдөр би их хувцтай баян гэд одоо 10 цамц давхарлаж өмсөхгүй шүү дээ тий. 10 өмд давхарлаж өмсөөл эсвэл одоо би боломжтой гэдэг одоо 3 гутал нэг зэрэг өмсөе гэж чадахгүй шүү дээ.
Тэгэхээр үнэхээр ингээл маш их илүү хэрэглээ байгааг бол таньцсан. Таньчаад арга авъя гэхээр магадгүй ингээд нэг бас нэг хаалт байгаад байдаг те. Тим хүмүүст ямар зөвлөгөө өгөх вэ? Заавчлаа бас нэг нэмэт асуучаа. Сүүлийн жилүүдэд ер нь минималист гэдэг үг орж ирээд байна л да. Бүх юмн дээр. Гэхдээ хэрэгжүүлж чадчих дээ гэхээр бас баггүй. Гэхдээ минималист болохын тулд бас өөртөө аягүй тэмцэх хэрэгтэй юм шиг санагдчихаг. Тэгээ ингээд олон олон асуудлуудтай нүүр тулаад байгаа хүмүүст ямар зөвлөгөө өгөх вэ? Энэ асуудал дангаан зөөртөнд толгорч байгаа биш. Дэлхий дахин хүн төрөлхтөнд толгорч байгаа асуудал яа гэхээр капитализмын ирчлээс тээ. Энэ эцэс төгсгөлгүй үйлдвэрлэлт, энэ эцэс төгсгөлгүй худалдаа авалт, энэ эцэс ханд цадахгүй энэ хэрэглээ. Энэ зүйл өөрөө энэ манай дэлхийг тойрж байгаа эдийн засаг маань өөрөө тэр чиглэл рүү явж байгаа болохоор хүн өөрөө ухамсарлаад эн чинь ийм дүрмтэй явж байгаа юм бэ. Энэ дүрмэнд би ямар тоглогч нь байх вэ? Энэ эцэс төгсгөлгүй хэрэглээг би дэмжсээр байх уу? Эсвэл байгаль ихтлхийгээ уртдаж нэг боддог байх уу? Нүг манайхан одоо манайхан биш дэлхий технаар ярьдаг те дэлхийг аврыг хэл. Яг үний хэрэгтэй хүн төрөлхтнөө бид нэр аврах гэдэг байхгүй. Яг л дэлхий хүнтэй хүнгүү амьтантай амьтангүү үргэлжлээд өөрийгөө төлжүүлээд амьдрчин. А өнөөдөр ямар аюул нүүр тулаад тулгараад аавь гэхээр хүн төрөлхтнөөс хайл тулгараад байгаа. Одоо дэлхийн дулаар л гэж ярьж байна. Хүн тэр дэлхийн дулаар амьдарч чадахгүй болохоор дэлхийн дулаар л аюултайгээ бид нэр хоорондоо яриад байгаа юм. Тэгэхээр өнөөдөр бид нэр хүн төрөлхтөн гэдэг энэ species тийм одоо хөдөлгөөнийхэн энэ амьдарч байгаа орчин энэ бүх үгүй болоход аюу ойрхон болчоод байна гэх дэлхийн мэрэгчлэтнүүд бүгд climate change буюу дэлхийн дулаар л тийм. Энэ бол бүр хамгийн том асуудлуудын нүүр тулсан. Цэг болчоод байгаа. Яа тэгэхээр энэ дэлхий дийлэхгүй байхгүй нэг ачаал үйлдвэрлэлээдэг, хүлэмжийнхийг ялгаруулалаа гэдэг, шатаагаал гэдэг. Нөгөө хүлэмжийнхийн дэлхийн дулаарлынхаа хэмжээг бүр аимшигтайгаар нэмж байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудалтай тулгарч байгаа хүмүүст юу гэж зөвлөмөр өгнө гэвэл энэ асуудал болоод харсан байх гэж нөгөө маш том амжилт. Олж харахгүй аа хүмүүст байгаа шүү дээ зөндөө. Тэр нэг асуудал юм байна гэж бодож байна гэдэг чинь өөрөө дараачийн алхам авахд бэлэн болсон байна гэж харж байна би бол. Аа дараачийн алхам авахт нь тодорхой хэмжээнд одоо манай шкаф гэдэг төсөл тий. За 1 кг 1 кг хувцыг хоч хувцыг бид нэр 50,000-аар хөдөлтөж авъя. Хурж ирээд хариуцлагатайгаар авчраа тушаачгаа. Тэгээ шалгуурыг нь тавьж байна тий. Бөөсрөөгөө одоо сунаагөө урагтэлгөө толбгөө тийм хувцнуудаа сайхан хэрэглэгдэх боломжтой. Тийм сайхан угаагаад цэвэрлээд аваад ирээ. Бид нар тэр хувцанд чинь амьдрал бэлгэлж өгөө. Дараачиг нь хүнийг олж өгье гэдэг тийм үйлчлэгээ санал болгосон. Тэгээд энэ маань өөрөө юг дэмжиж байгаа вэ гэхээр хүмүүс маань алстаа жилийн дараа, 3 жилийн дараа, 5 жилийн дараа худалдаж авсан зүйлээ хайрлж эдэлдэг болчихно. Гаман жидэлдэг болчихно. Аяач би тушааштай. Тэгэхээр гаман жидэлдэг болно гэдэг чи өөрөө бас нэгэн нөгөөтэйгүр байгаль ихтэйтэй байгалийн илэрэл. Аа яг дэлхийн дулаар л энэ байгаль экологи тулгарч байгаа маш олон асуудлууд байгаа. Тэрний нэг бицгаан нэг жижиг хэсгийг нь л шкаф шит гэж оролдож байгаа. Тэгээд өөрт чинь хэрэв шкаф чинь маш их хууц байвал бид нэрт авчраа тушааж болно шүү. Тийм үзэж байгаа хүмүүстэй ч гэсэндээ ирж тушаагаарэ гэж хэлмээр байна. Энийг яг нэг залуучуудад гэх юм уу ер нь яг иргэддэд маш сайн мэддэг хүртэл энэ төслүүдийг ингээ өргөжлүүлж маш удаан хугацаанд ингээ хэрэгжүүлэх хэрэгтэй юм шиг шатрахгүй л явах хэрэгтэй юм шиг үү? За хин нэгэн одоо батат улмаа дөрж 50,000 төгрөгөөр 1 кг хувцас авчиж өглөө. Ер нь л одоо бас миний харахаар эрсдэлтэй 8 юм шиг санагдчих байгаа байхгүй яг одоо 8 гэж битгий хэлээрээ. Аа тийм үү. Тийм би бол 8 хийх гэж өнөөдөр энэ зүйлийг хийж байгаа бол биш. London Royal College of Art буюу дэлхийн топ урлагийн сургуульд мастрын зэргээр надад тэтгэлэг ирчихсэн байсан. Аа тэгээд тэр сургуулийг төгссөн тохиолдолд Нью-Йоркийн New York Times ногоон гэрлэлээр ажлын байр Нью-Йорк бэлэн байх тийм том статустай сургууль. Тэгэхээр тэр том хүсэл мөрөөдөлтөд хүрэхийн тулд 5 жил өдөр шөнөгөө гэрэл зурагтаа шимтэн авч ийж портфолиогоо үсгэж ийж тэр боломжийг бүтээсэн өөртөө. Гэтэл тэр боломжийг өнөөдөр яагаад би
цөлөслөд өнөөдөр хоч хурц яриа яваад байгаа юм бэ гэхээр их орондоо тий монголчууд та үн цэнийг бүтээмээр гэдэг тэр зорилгын хүрээнд өнөөдөр ийм суугаар тий бизнесийн зарчмаар бизнес эрхэлж байгаа болохоос биш 8 хийх гэж би бол мөрөдлөө бол орхиогүй. За 8 гэдэг үгийг алгасаа тий. За авла тэр хувцыг аваад буцаагаад хин нэгэнд одоо амьдралын тойрог үүсэх хэрэгтэй зорилго байгаад байгаа тий зорилтууд байгаа. Тэрийг хийхэд ерөн шантармаар ч юм уу эсвэл одоо ингэ магадгүй ингэ миний хувьд ингэ хэд хэдэн килограмм хувц над дээр ирэхэд би тэрийг яаж цаашаага амьдрал болох вэ гэдэг чинь нөгөө хүүхэд өсөхөртэй адилхан юм шиг бараг санагдаж байгаа байхгүй тий. Тэрийг яаж давж гараад ийн гэдэг асуулт. Амархуй зөндөө тохиолддог. Одоо тайрог гэдэг төсөл маань тайрогчд яг энэ үйлчлүүлж байгаа залуучуудын маш хүчтэй community үүссэн болохоор одоо бол миний талаар гашлахгүй өөрөө явж байгаа систем босцсон. Шкаф гэдэг төсөл маань ерөөсөө л нэг л хэлбэр явуулж өгөхгүй те татан төлрүүлэлт гэдэг чинь шууд зардал, тэнгууд урсгал зардал нэмэгдэнэ. За борлуулалтаа баланстай байлгах хэрэгтэй татан төлрүүлэлттэй гэж энэ болгоны балансыг нь олохгүй янз янз зарчилж жил хас явж байна. Яг нэгдэхтэй шкафцыг хэмээн гээд онлайн Монголын хуч хуудсны вебсайт, анхны вебсайт гэж айгүй томор төсөөлж фантазлж нээж хийжэлтэй. Тэгээд ялцчихгүй нөгөө зан төлөв маань 5-10,000 хувцыг хүмүүс онлайнаар цахиалаад хөрөлтэй хүлээгээл тий хизээ ирэх юм болоо гэж судгун бэ. Тэгээд за окей тэгвэл онлайн биш юм бол офлайн байх хэрэгтэй юм байна. Бизнес модель өөрчлөлт шууд нөгөө бид нар анх шкаф цахим мэний нээчихдээ прус машины гараж хувцнуудаа өлгөөд жижигхэн хажуудлынх нь өрөөнд нь компьютерийн хаар цуваад хөрөлтэй хийдэг байсан баггүй. Тэгээд бүр болохоо байгаад санхүүгийн асуудалд ороод за ер нь энэ ч дампуурлаа гэж. Тэгээд шууд нөгөө гаражаа нээсэн баггүй. Тэгсэн чинь хүмүүс шууд хурж ирээл худалдаалт хийгээл бүр гэр хороолтон ташаан дотор хийсэн. Тэгэл хүмүүс ирээл худалдаалт хийгээл эхлэнгүүт нь хөөх хэвээр энэ чинь офлайн байх хэвээр юм байна. Тэгээ зориглоод айгүй том агуулгатай талбаар нүүж ороод тэгээ тэрнээс хойш 3 байрал өөрчлөсөн. Янз янзын газар л тестэлж үзэж байгаа. Ер нь бол одоо тестийн хэмжээндээр л явсаар л байгаа. Тийм. Тэгээд ямар нэгэн байдлаар учрыг нь болоод балансыг тааруулаад, тунгийг нь тааруулаад өөр өөрөөр явдаг систем болтол нь бол тууштай явна гэдэгтэй л итгэлтэй байгаа. Нэгдэд удаагүй байгаа учраас хүмүүс яг төдийлөн сайн мэдэхгүй байгаа гэх шиг байна тийм. 3 жил гэдэг бол яг хүмүүст бол яг бүгдэнд нь хүрэн гэдэг бол бас боломжгүй зүйл болоо гэж бодож байна. Аа яг байршлын хувьд одоо нүү хүмүүс маань үзэж байгаа юм бас өө нэр ийм тийм хувцснууд аваа би очих бол байршлын хувьд таа нөчөж хувцснууд өгөх хэрэгтэй. Шкаф гэдэг дэлгүүр маань Pismall-ийн баруун хань байршлтай. Тэгээ шкаф гэдэг Facebook-ээр хайх юм бол spray paint-ээр улаанаар шкаф гэж бичсэн лого байгаа. Тийм тэр пейж хуудсан нэр бүх мэдээллүүд маань явдаг. Pismall-ийн баруун. За, хотын төв гэвэл шүү дээ. Хотын төв. За, тэр одоо хууч авц гэдэг сэдвээр орхиод айгүй нөгөө уран бүтээлч гэдэг талаас нь би бас нэг жоохон ярилцах хэрэгтэй болоо гэж бодож байна л да. Яг одоо уран бүтээлч тэр дондаа гэрэл зурагчин гэдэг мэргэжлийг эзэмшээд одоо тэр магадгүй бас л баг хугацааг зориулж сэтгэл зүрхээ зориулж энэ одоо оо өндөрлөгт гэж хэлэх үү те энэ ч хурсан байгаа хэрэг те тэгэхээр яагаад гэрэл зураг гэдэг гэрэл зурагч гэдэг мэргэжлийг сонгосон бэ? Гэрэл зураг өөрөө гайхалтай урлаг үнэхээр гайхалтай. Гэрэл зураг дотор баримтат гэрэл зураг гэдэг яг хүмүүний утга учир те амьдралын утга учир цаг хугацаа одоо те түүх тэр бүх хутгааны талаар надад ойлголтыг өгч чадсан баттай гэрэл зургийн ачаар би өнөөдөр ийм зүйл ярих төвшний хүн болж хөгцсөн гэж би бол өөрийгөө хартаг. Миний суурийг аюу сайн тавьж өгсөн. Тэгээ баримтат гэрэл зураг гэдэг бол одоо баримтат гэрэл зурагчин байна гэдэг өнөөдрийг шимтдэг тий. 100 жилийн дараах үзэх тэр хормыг тэр 100 жилийн дараах хүн төрлөختөнд нүд нь олж өнөөдөр орчныг ажиж, ажиглаж мэдэрч тий. Тэр кадрыг буулгаад 100 жилийн дараа хүзэгтэд зориулж автад тийм төрлийн гэрэл зурагчин болохоор айгүй их ажиглаж, тийм мэдэрч, сонсож, судлаж, тийм аялаж, мэдрэмжээр нь аялаж тийм болгож хөгжүүлсэн юм болоо гэж бодсон.
Тойрог бол яг ингээд үргэлжлэлгээр үргэлжлэл дэлгэр бол явах аа. Мэргэжлэлээр ер нь ажиллах тийм сонирхол. Би 33 настай дээ тэтгэрт гарна гэж боддог. Тэтгэрт гэдэг нь одоо яг энэ хийж байгаа юм да. 33 нас болтлоо. Өдөр шөнөгөө өөрийгөө зориулж байгаагаараа зориулна. А 33 насндаа харин энэ бүх зүйлээ дараагийн хүнд нь өвлүүлээд өөрөө яг зинхнээсээ гоё хайлаад гэрэл зураг аваад тэгээд гоё цуврал хийгээд үзэсгэлэн гаргаад ном туурваад тийм гэж мөрөөддөг. Маш гоё мөрөөдөл нэгэд ундардаг хүнтэй уулзах битэрийн хувьд бас их гоё байдаг тий. Ер нь ингээд тэр дундаа одоо Монголын ирээдүй болсон залуучууд бид бүх ингээд шин зүйлийг Монголд нэвтрүүлээд хотчин хувцсны хэрэглээний соёлыг түгээн дэлгэрүүлэх одоо ийм дэлгэрүүлэгчтэй уулзаж байгаа нь бас нэг л нэг тийм манай Монголын залуучуудын бахархлын нэг хэсэг юм болов уу гэж харлаа. Тэгэд битэри асууж амжаагүй матгүүний үзэгчдэд хууч ууцтай холбоотой ч юм уу те. Бидний нэг ингэ ингичээчээ гэж хэлмээр байдаг зүйл байх юм бол UBS-ийн цэгэрдлэх зэрхэлэх боломжийг болгомоорой. Хууч ууцыг соёл, хууч ууцны соёлыг түгээн дэлгэрүүлэх гэхээсээ илүү ихтлээтэй хайртай, байгаль ихтлэгийг нэгт боддог, өрөөсөө илүү өрөөлийг харилдаг тийм хүмүүнийг өөртөө бүрэлдэн бүрэлдүүлснээр өнөөдөр утгаараа Монгол улсад тийх их орондоо үн цэнийг бүтээх юм шүү гэдэг тэр л уриалгыг залуучуудаа хөрөхийн тулд хийдэг зүйлээ хийсээр ирсэн. Хийж болно. Хамтдаа хийцгээе. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Манай өнөөдрийн өглөөний зочноор Агнуш хүрэлцээрлээ. Тэгэхээр хожи уцны соёлыг түгээн дэлгэрүүлэгч, за уран бүтээлч ийм хүнтэй одоо өнөөдрийн тухайд бол бид бүхэн хуучин хувцсны хэрэглээ болон за түүний дахин хэрхэн амьдралын тойрогт амьлуулах вэ гэдэг талаар товчхон ярилцлагыг одоо та бүхэндээ хүргэлээ. Таалагдсан гэдэг сэтгэлтэй байна. За хамтдсан үзэгчтэй маш их баярлалаа. Өглөө хөтөлбөрийн төрөө өндөрлөж байна. Маргааш үлээр уулзлаа тэр баяр та. Баяр та.